Сайн байцгаана уу? Өнөөдөр бид Архангай аймгийн хэрэглэгчдэд өргөн сонголт, боломжийн үнэ, чанартай бараа бүтээгдэхүүнээр үйлчилдэг томоохон худалдааны төв болох Бүрэн хайпермаркетыг танилцуулж байна. Бүрэн ард дэлгүүр 23 дахь жилдээ тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа. За, хэрэглэгчдэд чанартай, найдвартай бараа бүтээгдэхүүнийг боломжийн үнээр хүргэхийг эрхэмлэн ажилладаг ийм том хамт олон. За, өнөөдрийн байдлаар Архангай аймгийн хэмжээнд нэг хайпермаркет, хоёр супермаркет, за нэг хүнсний дэлгүүртэйгээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. 80 гаруй иргэнийг бол ажлын байраар хангасан ийм том хамт олон. За, эднийд 10,000 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүн худалдаалагддаг. Бараа бүтээгдэхүүнийг төрөлжүүлэн байршуулсан нь үйлчлүүлэгчдэд хүссэн бараагаа цаг алдалгүй сонгон авах боломжийг бүрдүүлсэн. За, мөн одоо цэвэр цэмцгэр орчин, тав тухтай үйлчилгээ, найрсаг харилцаа, түргэн шуурхай үйлчилдэг. Бараа бүтээгдэхүүний сонголт өргөн учраас баяр ёслол, амралтын өдрүүдэд гаднах талбайн зогсоол бүрэн дүүрдэг. За, үйлчлүүлэгчдийн хөл хөдөлгөөн ихтэй архангайчуудын танил болсон ийм худалдааны төв байгаа. За, баруун аймаг руу чиглэсэн төв зам дагуу байрладаг учраас жилийн дөрвөн улиралд Архангай аймгийн иргэд төдийгүй баруун аймагуудыг зорин яваа иргэд хамгийн ихээр үйлчлүүлдэг. За, өргөн сонголттой учраас бол иргэд маш ихээр үйлчлүүлдэг ийм худалдааны төв. За, тус дэлгүүр нь өнөөдөр Грин Group гэрээн борлуулагчаар ажилладаг. За, тийм учраас хөдөө орон нутагт худалдаа үйлчилгээ эрхэлдэг байгууллагууд хүртэл одоо эндээс бараа бүтээгдэхүүнээ татдаг ийм онцлогтой худалдааны төв юм аа. Бүх төрлийн бараа бүтээгдэхүүнийг нэг дороос сонгох боломжтой учраас за аялал жуулчлалын улирал болон баяр ёслолын үеэр бол бараа бүтээгдэхүүнүүд маш хурдан дуусдагаараа онцлогтой. За, мөн тэд улирал цаг үетэйгээ уялдуулан бараа бүтээгдэхүүнээ татан авчирдаг тул сонголт үргэлж өргөн байдаг. Тухайлбал зуны аялал жуулчлалын үед аяллын хэрэгслийг өргөн сонголттойгоор худалдаалдаг бол намрын хурим найрын улиралд гэр ахуйн бараа бүтээгдэхүүний сонголт бол нэмэгддэг. За, харин хүүхдийн баяраар хүүхдүүдийн нас насны онцлогтой тохирсон тоглоом бэлгийг бол бас өргөн сонголттойгоор худалдаалдаг ийм онцлогтой томоохон худалдааны төв гэдгийг бол манай аймгийнхан андахгүй. За, тэгвэл үйлчлүүлэгчид яагаад Бүрэн хайпермаркетыг зорин ирж үйлчлүүлдэг вэ? Энд ямар бараа бүтээгдэхүүнүүд байдаг талаар хамтдаа орж сонирхоцгооё. Хамгийн эхлээд хүнсний тасаг. За, Бүрэн хайпермаркетын хүнсний тасаг нь бүтээгдэхүүний өргөн сонголттойгоос гадна стандартын шаардлага хангасан нөхцөлд хадгалалт хамгаалтыг хийдэг учраас үйлчлүүлэгчдийн хөл хөдөлгөөн ихтэй, сонголт ариун. Үндэсний үйлдвэрлэгч Green Group-ийн бүтээгдэхүүнийг нэг дор төвлөрүүлж, за хэрэглэгчид эрэлттэй бүтээгдэхүүнийг нэг дор сонгох боломжийг бүрдүүлсэн байгаа юм. За, тус супермаркетаар үйлчлүүлж байгаа иргэдийн одоо сагсан дахь бүтээгдэхүүнийг бас сонирхоход Талын Монгол лавшаа брендийн гоймон, за бэлэн хоолнууд, Слава, Аншан, Сакура, Сансей, Супер Фреш, за Саран зэрэг брендийн бүтээгдэхүүнүүд. За, мөн одоо 18 брендийн зулын тосыг бол маш ихээр худалдан авч байгаа юм. А учир нь бол завгүй амьдралын хэмнэлд хурдан бэлддэг. За, боломжийн үнэтэй хоол хүнсийг сонгох нь нэмэгдэж байгаа. Ялангуяа хаврын улиралд мал төллөх үеэр малчид цаг хэмнэхийн зэрэгцээ тэжээллэг хоол хүнсийг түлхүү сонгон хэрэглэж байгаа нь одоо энэ худалдан авагчдын худалдаж авсан бараа бүтээгдэхүүнээс харж болохоор байсан юм. За, мөн одоо тус супермаркетэд хүнсний тасгаас гадна хүүхдийн тоглоом, гэр ахуйн бараа, хувцас, гоо сайхны бүтээгдэхүүн, аяллын хэрэгсэл, цахилгаан бараа зэрэг одоо хүний өдөр тутмын хэрэгцээтэй шаардлагатай бараа бүтээгдэхүүнийг нэг дороос сонгон авах ийм өргөн боломжийг бүрдүүлсэн. За, хамгийн гол давуу тал нь энд худалдаалагдаж байгаа зарим бараа бүтээгдэхүүн Улаанбаатар хотын үнээс хямд одоо худалдаалагдаж байгаагаараа үйлчлүүлэгчид бол маш том давуу тал болж байгаа юм. За, кассны хэсэгт ирэхэд үйлчлүүлэгчдийн хөл хөдөлгөөн нэлээд их, оочер дараалал ихтэй. За, бараагаа төлж байсан малчаа ахаас бол одоо асуухад бид ажил ихтэй учраас одоо ялангуяа хаврын улирал мал төллөж байгаа учраас хоол хийх зав гардаггүй. Харин Талын Монгол борцтой хоол бол маш хурдан болдог. Бас тамир тэнхээ өгдөг болохоор ихээр авч хэрэглэдэг. А үнэн ч боломжийн, цаг хэмнэнэ гэдгийг бол хэлж байсан юм а. За, түүний сагсанд болоод лавшаа Талын Монгол брендийн гоймон, бэлэн хоол, аншаан будаа, за 18 зэрэг бүтээгдэхүүнүүд бол харагдаж байна. За, үнэхээр тал нутгийн амьдрал завгүй ийм хурдан бэлддэг амттай боломжийн үнэтэй бүтээгдэхүүнүүдийг хүмүүсийн цагийг нэлээдгүй хэмнэдэг гэдгийг бол эндээс харж болж байгаа юм. Үнэхээр тал нутгийн амьдрал завгүй, за ийм хурдан бэлддэг амттай боломжийн үнэтэй бүтээгдэхүүнүүд хүмүүсийн цагийг бол нэлээдгүй хэмнэдгийг бол энэ худалдан авагчдын худалдан авч байгаа бүтээгдэхүүнээс бас харж болохоор байсан юм аа. За, бид энэ удаа Бүрэн хайпермаркетад орж танилцлаа. За, эдний хувьд бараа бүтээгдэхүүний сонголт өргөн, дэлгүүрийн орчин цэвэр, тухтай. За, үнэ боломжийн үйлчлүүлэхэд таатай нөхцөлийг бүрдүүлсэн санагдсан юм аа. Ингээд бидэнтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Архангай аймгийн Бүрэн ард дэлгүүр байлаа.